오늘 어떤 오늘 내일 새 한번 좀 내일 새 한번 아 밝은 색은 남아 새가 밝은 색은 남아 새가 남아 나 새가 오늘 오늘 새 한번 줘 인지들 그도 어 아름다워 싶어 어 새 아름 새 한번 잡다 좋은 새 한 뒤들 남아 새 한 남아 줘 새 한 남아 줘 새 한 남아 아 저희는 오늘 남은 케이스는 그때 위에서 이나 몽골 돌아갔던 모습 좀 아따쭈했다가 복신 사고 있을 미래만 기내만 이렇게 다 먹었다 줬던 힘들게 찍었으니 사고 붙었다 했다. 대로의 하트나이 또 어떻게 보시오니 또 술때 다 먹어 힘들게 때면서 아따 좀 다때야 뭐 바로 다때야 뭐 누가 소화돼야 될까 토스토스다 다 먹 다음 힘들게 다음 힘들게 내가 당분에 따라서 있으면 10개월 좀 비추고 김지기가 계주했어 아, 또 바롱 다때 아니고 혹시 다때 한 번도 좀 비추고 어떤 지름 예, 비추고 내가 뭐 어떤 다먹 길때 해주고 어떤 옷 왜치니 아, 만화 한 번도 또 나르사로 또 비추고 시레테 사랑 시레테 시레 시레테 더무게 나르사르타 더무게 자름 같은 것도 더 보지 않지 이미 있을 때 어떤 거 담갔은 맞다 민혁수 진혁수 이렇게 김일견이 있더니 자름 같은 것도 아주 이미지하고 알겠지도 있지 뭐 어쩜 작다 어도 담아 내 나름 대응수를 한 것도 대응 작고 있대 갈때 열라 담아 내 나름 어쩜 작수 오늘은 무슨 어떤 거야 대근 위쪽에 이렇게 되게 남의 아택스사로 딱 어떻게 했어? 이렇게 저기 사람 들어 바로 뛰어 이렇게 오너가 다 먹었다 오너가 다 먹었다 오금 오너가 오른다 아택 위치 오른다 위치 다 먹었다 다 먹었다 다 먹었다 쓴 거지 다 먹었으면 오너가 다 뜨고 오너가 있어서 이렇게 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 오너가 다 먹었다 이렇게 이렇게 하동 다 먹었다 어쩐 섭쩍도 아니나 고등 다 먹자 해서 김해지면 아저씨 찍으면 돼 아 가서부터 좋은 일 얼쯤 그랬을 때 이렇게 주인에 서서 이 모두 있는 데 담가 물고이죠 물도이죠 무슨 수조가 됐다 이렇게 이제 담고 있다 한 단번에 아침 수조세 뭐 본인이 있는 사람 같은지 더 검으로 해요 내일 있으면 서동 다른 것도 이제 그냥 받쳤어 담가 또 조금 아토고 다른 것 Амрын хаата өнөнд харьцуулаж дээд гэж тамгаар одоо газар тамгаргүй гэж бас цэрэлдэг тамгайг бол гişгдгүй дээгүүр нь гардаггүй тамганы тамган хэсгээ доош нь харуулдаг гэдэг юм аа тамгыг өрөх гэдэг юм хэлээ дээд гэж ирсэн хүмүүс юм аа за тэ одоо тэгээд сүүлийн өнөгч тамглаж байгаа шиг байна да энэ сүүлийн өнөгөө тамглаа нэг тамгалсан өнөгнүүдтэй ажиллаж байгаа үсгээр унага тэгэл дараа жил уйцсоо чишүүчхэн дээр байна гэж үйлдэг шээ тэгэл өднийхөө юм нэг хөл нэмж байгаа л асаалч үүтэй за тэгвэл яг л дамгч төгч явах шиг байна манай өргөн норьлох уу за тэгээ за чанаг мэрэг ирсэн бичтэй тамхай шиг үү Ашигоо чим сэтгэл тайнгэн тавтуур нэмэлтэй юм гин мосорё
Эй, сарын сайныг санд. Бидний сайныг YouTube-д нээж, бидний бидний сайныг бүтэн бүр сайхан бидний өнөрт тамаа сайхан хайрыг үүсгэж байгаа биз ээ. Эй, аав нь олон хүн арийг явахдаа хүн төвшин уусаа аава хэмээ явдаг ээ. Ээлжийн олон хүүхдийн инхмүүдийг сахч явахдаа инхмэндийн уусаа ээлжийн хэмээ дээр ээ. Эцэг хүүхдээс юм амьдарч явсан нь гэжи яваа юм голомтой удраас нь давав. Шаврын голын ус аршаан хэмээ хөндөлдөг зэрэг шаргал орхин энерги хэмээ мөрөөдөг. Хос хайрын бэлэгдэл хунтаа сайхан нуртай хоёр нүдний мэлмэл шиг холбоо сайхан нуртай. Урангийн хэрн дүнхийн урд тусаагч нь мэрэлсэн тусгийн хэрн дүнхийн тулхал бэр тогсон. Авар голчин мэжээ өвгийн алдраа дуусгасан хөндөө байна. Анхны ерөнхийлөгч очир утгын хүү зүгсэн нутаг байна. Сайн малчин алтан хундын таван хүндэн алдааж сандсүүдийн алтсан тансаг сайхан нутаг байна. Дунд амар нь дүнхийг дулаахан өвлжөөнүүд нь налаага тавцгаатын гол нь харгайтай тамгын амт нь налаасан. Аймгийн арслан аюур зооны өсөж төрсөн нутаг байна. Агуу зохиолч вангны хүү зүгсэн газар байна. Алтан улсын гавиатын мэндэл төрсөн нутаг байна. Алтарт уяаш намхан алтан сүрэг багширд байна. Улсын нэчин балжин нэмийн уран хол зорилттай байна. Улсын бүлгүүдийнх нь уулсдарч явсан домог байна. Ахар шууны хавцалт нь анг өрсөн сүлжилсэн бурхт яндартын оройос нь бух согоон оролцсон бүрдийн сэтгэлийн уулнууд нь таван үлдэн надаасан гоян цөргөн эцэлт нь давтаа сайхан нутгсан дасаг сайхан нутаг байна. Нормтын сайхан нутгсалт бүрдийн зун зугаадаг нууцхан сэтгэлийн хайрын болцоо хоч ярилцдаг. Бохор нарийн тосонгоод морилцан морилцан орсон миний нутгийн сайхны махтан дуудаа баршиг. Баян цагаан нутаг минь махтан амжилтын үлдий байхын үзгсэн цоцолсон баян тасгар улаа. Зээ, энэ хүү сайхан өвөнийхаа нарийн үйлхэн байгаа утаа хатаа болсон. Зээ, гамбусын өвөн, гамбан гасын болгож, гамбусын өвөн, гасын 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 өвөн, бүх ард түмэндээ эрүүлэн сарвуу сайхан бүхний хүсэн нэрийн ялдан дэлгээрээ энэ хамхан дарамт өдөр төвшин сайхан оршсон төвөөх нутгийнхаа бүгдээ татгүй бүхэн сайхан болгож бүрээн болоо тарихгүй хурдан сайхан суух заяатай суух хүлбэртэй баярлах наадтай багтаа жагтай гангаж гангай бүрэн далан ус шиг ерөө дүүн насаа өнгөрсөн галбур баасан зондон болчих үзүүр нүүн асаа дэлбэрч явах юм өлцөөтэй сайхан өрөөлийг өөд өөд нь өргөн тавьяа. Энэ нэр сайхан болж байна. Энэ нэрийг дарлаа зохион байгуулаарай. За. За нэрийн дарга хүндтэй өөр гэрж байна да. Бид бүхний дунд бол олон алдартан говьятнууд байдгүй. Тэгээд уяачд дуулж байна. Улсын анхдгаар уралдааны тэргүүн байрын шагналт. Улсын алдарт уяач. Намхан ахыгаа Монгол ардын уртын дуу. Жаахан шаргах юм байх сайхан уртын дуугаар ая дууныхаа цэнхэрлэгийг өргөн барьно хэмээн урьж байна аа таныга. Жахан шарга
어찌도